Миний маань запас нь байна. Энэ нэг Тайландад авч ирсэн юм аа. Батганы эсрэг. Энэ болохоор сэрүүцүүлэгч mist, энэ playtime-д явж байхдаа авч ирсэн. Тэгээ нөгөө нэг серумны маань энэ нөгөө запас нь бас байна. Тэгээ энэ simple энэ нөгөө нэг витамин C-тэй серумны маань тос нь энд байна. Энэ болохоор highlight гэхгүй юу. Энэ бас сая сүүл шинээр авсан highlight маань. Энэ бас өмнөхнүүд маань дуусах болохоор энийг бас хэрэглээд яах ингээд далд хийцэн угаас хийх газар байхгүй. Тэгээ энэ бас сүүлд авсан сүүдэр маань байна. Тэгээ энийг бас нэг хоёр сүүдэр байгаа болохоор энийг бас яах вэ гэд бас далд хийчээд байгаа. Шинээрээ байгаа. Би нэг онгоцны буудал дээр энийгээрээ будсан. Нэг нүүрний тос маань байна. Наран цэвэр бас нэг нь байна. Тэгээ энэ хоёр бас нарны тос. Энэ гарын цоо дуусахаар хэрэглэнэ гээд дахиад нь хоёр том гарын тос байна. Тэгээ хүнд бэлэглэхээр авчирсан жижиг гарын тоснууд маань байна. Энийг би дөрвийг нь би хот руу авч явсан боловч буцаагаад аваад ирсэн мөхөө мартаад. Тэгээ дахиад нэг гарын тос байна. Нөгөө нэг сэрүүцүүлдэг түрхлэг. Энэ дахиад highlight байна. Арай өөр өнгөтэй. Аа тэгээ энэ болохоор вазелин байна. Энэ болохоор бас нэг юмны simple нь болохоор body mist би авсан байхгүй юу? Тэрний маань simple байна. Биш simple гэнэ нөгөө нэг запас нь байна. За гээд эдгээрийг авсан. Би энэ бол хаяад хаяад ингээл бод би бүр шок. Одоо эндээсээ дахиад нөгөө нэг далтъя гэж би бодож байна. Одоо хоёр сүүдэр мүдрээр яах юм, хоёр highlight аар яах юм тийм ээ. Жоо гасъя гэж бодоод байна. За энийг бол буцаагаад хийчихье. Би түр юм бага юм байна л бас энэ хорон мороо сэнслэн гэж яагаад бас ингэ тараагаад хаяцсан. Ой гэхдээ би нэр түр нөгөө нэг ийм авсан гэж харуулж ирсэн шүү дээ. Энэ аймар хөөрхөн юм. Түрүүн би бас нэг глоссоо хийдэг байхгүй юу? Энэ хараа. Энэ ингээд толь. Тэгээд эндээ ингээ оруулан будгаа хийгээд тэгээ ингээд унахгүй за энэ энэгээр ингээд түгжчихдэг. Тэгээ энийг гаргаад ирнэ штэ тэ ингээд энэ аймар хөөрхөн. Тэгээ ингээд зүнхнийхээ урц. За тэгээд эндээ зүүлээ гэж бодъё л доо. За тэгээ энэ хараа. Аймар хөөрхөн юм байна. За одоо уруулан будгаа ялгая заяа. Гэтэ энэ бас тал нь байхгүй болчихжээ. Уруулан будгаануудын маань. Шалтгаан нь баас цүнхэн дотор байгаа эсвэл энд тэнд хаягдсан байгаа. Уруулын будаг ихэнх өнгө нь болохоор улаан эсвэл бор л байдаг. Хоёрхан төрлийн уруулын будаг хэрэглэдэг. Одоо энэ тинт, энэ улаан, энэ тинт, энэ тинт, энэ тинт, энэ тинт, энэ тинт. Энэ шив шинээрээ байгаа заяа. Тэгсэн хэрнээ би энийг шив шинээр нь аваад дүүтэйгээ нэг уруулаа будаад нүрээ будаа гаргачихдаг байхгүй юу? Тэгээд цаа чи уруулан энэнгээр уруулаа будаад үзэж нэр хөөрхөн гэдгс чи өгсөн чинь ингээ хаяцсан. Хушуун байхгүй. За тэгээд энэ хэдий далтгая. Би тэр бараг уруулан будаггүй болцсон юм байсан мэн үү? Энэ дөрвийг л шинээр авсан сая сүүлд энэ дөрвийг тэгэхэд ингээ харахад би бараг уруулан будаггүй болж исэн байна угаасаа. Йоо, за ингээд янзлаад эхэлсэн чинь юмнууд арай гайгүй цэгцэрсэн. Аймар дажгүй болцсон. За одоо эндээсээ бас янзлна. Одоо сормуусын будаг, мудаг, контур, монтур гэдэг юмнуудаасаа бас янзлая. Тэгээд давхар энэ нэг MAC-ийн бас нэг highlighter байгаа. Өө. Энэ хөгзөрнө мөгзөрнө гэж юм байт юм уу? Энэ ингээд харалцсан байж биш. Тэгээд өгөрөө за би ёстой мэдэхгүй юм байна. Энэ яагаад ч юу? Эсвэл энэ зүгээр тэн мэн болцсон юм болов уу? Энэ будаг мод модод зууд хөгзөрч мөгзөрдөг юм уу? Мэдчихвэл хэлээр манайхан заа. Энэ одоо юу юм бол? За энийг хаях уу хэрэглэх үү юм байна ер нь бол. Эсвэл энэ чинь хугацаа нь хэр явд юм бэ? Эсвэл энэ хугацаа дууссан болов уу? Энийг болон Mykonos л авч ирсэн юм байна л да. Яа, надад бас нэлээд удаан болж удаж байгаа будаг мудаг бол зөндөө байгаа мэн үү? Байгаа мэн, байгаа мэн. За тэгээд энэ powder. За нөгөөх нь угаасаа сая хаяцсан. За тэгээд нэг нарны тос нарны тос чинь энэ юу нарны тос биш. Энэ би энийг хэрэглэж байгаа. Тэгвэл энийг бас талд хийчих юм байна. Надад энэс нь бас хоёр байгаа. Нэгийг би төөгөө төгцсөн төөгөө хэрэглэж байгаа. За, энэ болохоор сормуусны маань цавуу байна. Сормуусны маань чимхүүр байна. Энийг бол баяжиг, энэ баяжиг. Хөөхөн гэсэн чи яасан гоё тийм коосроод явчихваа. Тэгвэл би бараг энд багсаа ичиж болох юм биш үү? Шургуулганд энэ ил юм байлгаад байхгүй. Шургуулганд багсаа хийчих болохоор гэхдээ шургуулгаасаа багсаа ухаад байхаар яах вэ? Ийм багс байна, үзье. И. Зашил тэнэг юм байна. Би одоо ингэ хийж байгаа юм байна л да. Ингээд болохгүй ч юм алга л та. Тэ? Тэнэг юм байна. Тэгээ миний араа хоосорчлоо айгу аятайхан. Одоо тэр булангаа нэг янзлаадах. Гэхдээ энэ бол тийм юм шал тэнэг юм байна. За, болсон. Энд болохоор маскнууд, тэгээ цэвэрлэгчнүүдээ тавиад энд багсаа ингээд энд нь тавиад энийг хөөрхөн энд нь тавьчлаа. Цүнх үүрэхээр энийг зөөе. Энэ талд нь болохоор серум нэг өнөртөө ус тавиад тэгээ уруулаа мүдгэнд үүдийн нийш нь тавиад тэгээ эндээ энийг тавьчлаа. Тэгээд энд ингээд зүүлтнүүд маань, эмэг бүүжнүүд маань тэгээд доор нь хоёр том эмгээ хийгээд энд нь нөгөө нэг сувдан зүүлт мүлтнүүдээ хийчлээ. За, ингэж хийгээд тэгээ эндээ дахиад хэдийн нэмэгдэнэ. Би цүнхнүүдээ ухах юм бол дахиад нэг ганц хоёр нууд нэмэгдэх хандлагатай. Тэнгүүтлээ энд нь ингээд юмнуудаа ингээ хийчлээ. Ядаж л ингээд дээр дээр нь давхарлаагүй. Ингээд бүгдийг нь харахад ойлгомжтой болгоод хэд хэд юм хасаад тэгээд ингээ болчлоо. Энэ талд нь айгүй инээдтэй. Энэ талд нь сая ингээ хоосорсон чинь бүр амар хийх юм болдоггүй айгүй аятайхан байна. Энэ болохоор нүрэ будахад хэрэглэдэг хавчаар маань нэг нь төөгөө аваад одоо өгөөгүй байгаа. Энэ сам байна. Тэгээд энэ байна. Энэ болохоор нүдтэй холбоотой юмнуудыг бүгдийг нэг шийдчихсэн. Сормуусны будаг, контур. Тэгээ нөгөө нэг юм сормуус мормуус, хиймэл сормуус мормуус ингээд хамгаалдаг. Тэгээд хар цагаан лайнер майнераа хийчлээ. Энийг аваадах юм. Энийг одоо би хаана тавих ойлгохгүй юм. Энийг таглаа байхгүй юу. Тэгээ алга болгочих гэж би энд юу ч гэсэн нөгөө нэг поролоноо энд тавьж байгаад ингээ поролоноо тавиад байгаа. Тэгээ энийг бас алга болгож болохгүй байгаа байхгүй. Талт ийжихээр бас ямыг аж мэдэхүү гээд. Тэгээд энэ болохоор нэг юм энэ хоёроо үлдээчлээ. Энэ болохоор нөгөө соронзтой сормуусны будаг гээд. Соронзтой сормуус мормус гээд. Тэгээ энийг би захиалж авсан юм аа надад нэг таалагдаагүй. Би тэгээ одоо байлгаж байгаа. Хамтдаа миний ширээг цэцэлсэнд баярлалаа гэтгсэн чинь. Одоо би эдрийг далтгийн заяа. Энийг энэ шургуулнаас эхэлцгээе. Жоохон тийшлэлчгүй. За, энэ шургуулна. Пандарогийн хайрц уутанд нь юу хийсэн бэ? Тусаалгануудаа. Энэ угаасаа нэг юм жоохон цэцтэй байхгүй бол болохгүй. Энэ нийгмийн даатгалын нөгөө нэг хувиар төлөхөд яадаг вэ гэдэг нэг юм байна. За, би одоо энэ шургуулгаа ухаад ийм олон бичиг юм баах юм гараад ирсэн сууж байна. Одоо энийг янзлаа. Энийг харангуутаа гэнэт нөгөө офисоосоо авчирсан нөгөө нэг өөрийнх юмнуудаа би нэгийг ч яг ингэж уутанд хийгээд нэгийг задлаагүй байгаа байхгүй юу. Тэгээ энэ миний нэрийн утас байна. Ерөнхий менежер Дэгэсүрэн гэсэн байна. Тэгээ энэ болохоор нөгөө нэг эко цаас дахин боловсруулсан цаасаар ингэж нэрийн утсаа хийж байсан юм, хийлгэж байсан юм. Энэ минь байна. Тэгээ энийг би бүр аль 10 жилээс хэрэглэж ирсэн миний пенал байна. Энэ дотор нь дандаа өнгийн бал мал байдаг. Тэгээ миний ажлаа тэмдэглэдэг дэвтэрнүүд байна. Энэ болохоор манай Dream House 2024 гэсэн дэвтэр байна. Энэ болохоор 2025 гэсэн дэвтэр Dream House дэвтэр байна. Энэ хар нь болохоор. Төөгөөд ирж байсан хаан банкны гарын бэлгэний дэвтэр байна. Өвчин намдаах юм байна. Энэ чирээн дээрээ тавьж байсан. Энэ нөгөө 10 жилийн хүүхдүүд нэг юм өдөрлөг зохиогоод манай лоунжид тэгээд энд энэ гар урлал хийж байсан. Эндээс нь би өөрхөн бас дэмжье гэж бодоод ширээний юм хөөрхөн цэцэг авсан юм. Тэгэхээр аймар хөөрхөн дэвтэр. Эндийн юм to do list-тэй. Тэгээ би энэ дээр юу ч бичээгүй байгаа. Одоо юу ч эхлүүлээгүй байгаа юм хөөрхөн дэвтэр. Миний нэрийн утас байна. Тэгээ энэ найзуудтайгаа шинэ жил тэмдэглэхдээ гээд нөгөө нэг хэрэглэнэ гээд энэ хавчаар захиалж байсан юм аа. Ийм хөөрхөн авчаарнууд, бугуйн эвэртэй авчаарнууд маань байна. Энд энийг одоо би юу вэ? Авнаа. Энэ штрик балтай зүг. Тэгээ энэ дуусч байгаа гарын тос байна. Лакстан гэж байна. Тэгээ энэ утасны тавивар аймар гоё. Тэгээд энэ нүдний тусаалга нүлмэс байна. Энэ энэ жижигхэн дэвтэр, зураг хийдэг юм жижигхэн дэвтэр. Хичээл зураг хийдэг. Энэ яах зорилттой. Энд болохоор би одоо юу вэ? Зүгээр энгийн үедээ авч явдаг цэнэглэгч мэлэгчүүдээ юм хумдаа энэ шиг хийчихье гэж бодож байна. Энийг тусанд тавилаа. Энэ шиг хийхгүй. Энэ нэрийг буцаад би яана. Энэ дэвтрэнд болохоор юу яана? Би юу руу энд надад юу байдаг вэ? Яг энэ биш, энэ болонд юм байна. Юу байд юм? Би нөгөө нэг номнуудаа хийдэг. Доор нь тэмдэглэлийн дэвтэртэй хийдэг. Тийм нөгөө нэг юу байдгийн хэсэг байдгийн. Тэрэндээ би эдрийгээ хийе гэж бодож байна. <laughs> Энэ одоо хэдэн мянган жилийн өмнөх шалгалтын шипи вэ? <laughs> Арай энэ одоо. Өө энэ хараа. Нэг балмын бүр баагаад аймар юм болжээ. Энэ хараа бүгд ингээ ягаан болчих. Энэ уул нь аймар хөөрхөн болох гоё юу? Би иймэрхүү юмд аймар сонирхолтой. Энэ уул нь ингээд fries гэж чарсан төмстэй зав. Тэгээ ингээд энийг нь асаагаар бол гэрэл асдаг байсан юм. Болжиж. Би ийм өнгийн бал, тодруулагч иймэрхүү юмнууд би бүр аймар дуртай. Яагаад ч аймар дуртай. Тэгээ миний энэ нөгөө юм тус балнууд байгаа. Би нөгөө юм тэмдэглэхдээ тэг тийм гоё юу гоё тод тэмдэглэхийг хүсдэг байхгүй юу? Тэгээ нөгөө нэг тэгэхээр мартдаггүй. Одоо миний энэ ажлын аль дэвтэр дээр байна. Энэ дээр бол би захиалга махиалга авдаг гэсэн юм шиг. За нэг ингэж мингээд ингэж мингээд би дандаа ингэж ингэж нөгөө тийм тэмдэглэх аймар дуртай. Өө энэ дэвтэр чинь. Тэгээ ингээл бас араас ингээд тодруулаад тэмдэглээд л энэ бас туссан юм байна. Тэгж тэмдэглэх би бүр юмнуудаа тэгж тэмдэглэх аймар дуртай. Энэ бас юм хөөрхөн юм бал байна. Энэ нөгөө нэг арилгадаг бал бас ийм юм байгаа. Ийм юмнууд байгаа. Өнгийн энд дахиад хоёр байна. Ягаан юм нөгөө шар өнгөтэй. Энд бас нэг юм байна. Энд бас ийм байна. Ийм байна. <gasps> Энийг бол би хүнд өгч ирсэн байхгүй юу? Надад бай хэрэглэдэг байж байгаад тэгээд би нэг хүнд өгч ирсэн. Тэгсэн чинь юм хамагдахдаа цуг аваад ирсэн юм шиг. Яана. Сайцж явчих шиг. Энэ төөгөө Японоос ирэхдээ надад нэг ийм авчирч ирсэн. Азийн бугуйвч гэсэн юм. Би нэг хэрэглээд үзээгүй юм байна. Аа тэгээ дахиад ийм байгаа юм байна. Тэгээд бас энд бас нэг өнгийн бал байгаа. Би бол өнгийн балнуудад хайртай. Энэ пингүүдэд таарс. Энэ бас төөгөө хаашаа билээ бас явж байгаа надад нэг ийм авчирч ирсэн. Ийм пин байна. Нөгөө нэг элгэн гутлыг цэвэрлэдэг ийм баллуур байна. Энийг доошоо тавих хэрэгтэй юм байна. Энэ нөгөө нэг сормуус өмсөн хэвэнд оруулаад нөгөө нэг ингэж идэг юм байна. Энийг тийш нь дээш нь тавих юм байна. Энэ нөгөө чихэртэй уруул юм болохоор. Энэ шинээр байгаа юм шиг байна. Ягаан нь болохоор задарсан. Тэгээ аймар муухай болцсон байгаа нь хаячихсан. Энийг дээш нь гаргаж иддэг охидуудын юм уруулын юм будаг байхгүй. За энэ болохоор миний хуучин шил байна. Одоо зүүгээд үзье. Ой, нүд өвдөж байна. За, би ингээл шилтэй суудаг байжээ. Йой. Хүү, нүд өвдөж шин. Энэ одоо бараг хэрэггүй. Энийг одоо хаясан дээр. А тэнгүүтээ энэ ээж надад өвчилсөн энэ гутлын хөл холгогч. Хөл холгох юм бол ингэж. А энэ бас нөө буужаандаа авсан стикерүүд байна. Энийг энэ шиш энэ сагсанд хийж байгаа шүү. За, энэ удаа. А энэ уул нуцны зүүлт нь тэнтерсэхгүй энэ. Зүүлт нөх болчих. Энэ бүр аймар сонирхолтой байсан надад. Асаагаал ингээл тэнтертэл ингээ хийц хурж явахдаа ингээ суух, энэ бүр аймар гоё. Нээлвчих байна. Йой. А энэ Dream Hopes гэсэн түлхүүрийн осор байна. Манай компани логотой. А тэгээ энэ нэг гэрээ байна. Би нөгөө нэг оюутан байхдаа хичээлийнхээ хажуугаар нөгөө нэг харьж марихтаа UBIQ авд явдаг гэсэн байхгүй юу. Гэхдээ би нэг олон яваагүй. Хэдэн өдөр л явсан. Хаа нэг явж байхдаа нөгөө нэг харих замдаа UBIQ мав авчдаг. Эсвэл зүгээр амралтаараа ингээ хийцгүүр мэцгүүрхээр UBIQ авчдаг гэсэн байхгүй юу. UBIQ аар явж авчдаг. Бас нэг те нэг амралтын өдрийг те бас гоё бас мөнгө зүрх яагаад хэрэгтэй өнгөрүүлж штэ. А энэ болохоор юу вэ? Hard Rock-ийн пин байна. Би Hard Rock-д ажилладаг байсан. Шүү. Энэ болохоор өө хин балруулчин бүр наалтцсан байдаг шүү. Цавуутай байсан байх та. За, энэ төөгөөгийнх байна. Нэг ингээд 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 үгүй нэг ингээд идэг штэ. Тийм юм нь байна. Надад бас нэг авдар байдаг. Төөгөв дээр нэг хэдэн оны билээ 19 оны play time дээр явж байхдаа нэг ийм авдартай нэг овын аяга нэг том аягтай, хоёр жижиг хүнд нэг том жижиг аягтай тийм авч байсан. Тэгээд аягийг гаргаад би авдрыг авчихсан байхгүй. Надад бол авдар нь таалагдсан, төгөөд аяг нь таалагдсан заяа. Тэгээд энэ дотор болохоор нэг ийм юмнууд байна. За, энд юу вэ харцгаая. Аа, энэ нөгөө манай ажлын газрын эмэгтэй нөгөө бид нар бөөндөө чимчээлэн зохион байгуулсан байхгүй юу? Баярлж талархаж явдаг хүндээ ингээд захиа бичиж ирээрэй гээд төгмөнжлөн шинэчлэн манай нэг ажилтан надад бэлэглэж байсан. Йоо, би бүр айгу баярласан. За, энэ юу энэ байл 10 жилдээ зүүдэг байсан BBG байна. Энэ зайны сууц юм а, зай нэвтэрсэн. Тэгээ ийшээгээ хийх гэдэг. Одоо зайг нь солиулчвал ажиллах алга. Энэ юу вэ? Аа, Бямбатай хосолж би нэр нэг орой нэг ийм зүүлт авч ирсэн юм байна. А энд бас нэг зүүлт байна. Энэ болохоор D гэсэн бичигтэй нэг ийм зүүлт байна. Тэгээд энд бугуйвч байна. Нэг нь харыг нь би 10 жилээ зүүдэг байсан юм. Энэ нь болохоор энийг нь одоо манай эгч Тайланд явахдаа надад бэлэглэж байсан юм. Оо, энэ зүүлтийг бас би Тайландад өөр. Оо, энэ тийм өөрөө явж байгаа нэг юм сайн зүүлт бас авч ирсэн юм байна. Тийм бай. Тийм штэ, нээрээ нэг ийм зүүлт би авч ирсэн шүү дээ. Тэнгүүтрээ за энэ нэг ингэж юм ингэж чангалцуул ордог заяа. Нэг ийм зүүлт бас байдаг юм бэ. Тэнгүүт л миний нөгөө нэг зүү би бас ийм том цагирган эмэг. Ийм цагирган эмэг бас аймар дуртай. Энэ гэхдээ бүр гэтэр гэтэр гэтэрхээ том заяа. Ийм. Энэ гэхдээ ингэж зүүчихээр мангар гоё зэвүүн мөртлөө мангар цэвэрхэн харагдах. Энэ гэхдээ бараг хаяхаар болчихжээ. А тэгээд би 10 жилдээ ийм чулуутай чокер зүүдэг байсан. 10 жилдээ тэрхэн үеийн насандаа ийм чулуутай чокер одоо энэ надад багтахгүй л дээ. Гэхдээ хөөрхөн санагдаад хадгалдаг юм. Хүүшээ нөгөө нэг юу чинь юм хосын биш дээ, бас бугуйвчтай юм байна. За, энийг нэмээрэй заяа. Бугуйвчтай юм байна. Бугуйвчтайгаа зүүлттэйгээ бөгжтэйгөө юм байна. Бөгж нь хоёр шир. Өө, надад нээрээ ийм нэг Samsung-ийн компол юу юм цаг байж ш нээрээ. Цэнэг чинь бас явж л байдгийн. Тэг би бас энийг зүүгээгүй, одоо цэнэг нь дууссан байна. Энд дээр нэг нээрээ нэг ийм цагтай шүү дээ би. Тэгээ шинэ жилээр зүүж байсан нэг юм бугуйвч байна. Энийг энд хийх нь зөв юм болов уу? Тийш хийх үү? За ойр угаас зүүдэг юм чинь. Шигчхий. А Вьетнамын мөнгөнд тэмдэгтэй 10,000. А энэ төг бас нэг ийм бугуйвч бэлэглэж байсан юм. Гэхдээ энэ надад томдчихсон. За, энэ аймар том. Тэгээ энэ бас энэ гэхдээ нэг хэн өгч ирсэн санах. Хүн өгч ирсэн болоо би өөрөө авч ирсэн болоо. Мэдэхгүй байна. Санахгүй. Манай найз өөрөө нэг тийм юм бугуйвч мугуйвч хийж зараа. Тэгээ би бизнес дэмжих гээд авч ич байлуу. Яалаа мэдэхгүй байна, санахгүй. А энэ манай эмээ цагаан сараар манай эгчд өгөөд эгч надад өгч. Би одоо энэ эгчдээ буцааж өгнө гээд мартаад яваад байгаа. Тэгээ бас хэзээ ч юм дээ, хэзээний ч юм play time дээрээс бас нэг ийм юм авч байсан юм. Энэ Хөвсгөлд манай нэг ах яваад Хөвсгөл рүү яваад надад нэг ийм чулуу, саран чулуу гээд битүүнд аягүй ээлтэй гээд ийм чулуу надад авч өгч байсан юм. Чулуутай ийм зүүлт. Тэгээ би нэг зүүдэг байсан л та. Тэгээ зүүчихээр энэ уяан тайлагдаад байдаг байсан юм. Тэгээ зангидчихээр бас болохгүй юм шиг санагдаад тэгээд байдаг байсан юм. Энд бас нэг юм даван юм зүүлтэн. Гэтэ энд бас нэг юм байсан байхаа. Байсан л. А энэ уян юм зүүлт бас надад байдаг ш нэрээ. Чигш энэ аймар хөөрхөн ингээ зүүждэг байхгүй. Бас нэг юм чокерлог. Энэ хацар онгойлгодог гэж би нэг юм авсан, нэг чирвлээгүй. Нэг хийгээсэн чинь аймар өвдөд тахам би болно. Йоо. Ингээ ингээл хацар онгойгоо юм шиг байна. Гэтэ хацар онгой надад уус зохихгүй юм шүү. Йоо. Яаж хүмүүс энийг ингээд зүүгэж мүүгээд ингээд онгойлгоод яваад байд юм мэдэхгүй одоо. Надад зогч юм. Йоо ёо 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 ёо. Бараа чалах. Тэгэхээр нэлээ удаан зүүдэг байхаа тий угаасаа. Энэ нь угаасаа аягүй удаан зүүдэг байх. Йоо шүдэг нь хацар. За, энэ дотор нэг юм байна. Аа тий. Би ч нэрээ хэлээ цолж исэн. Одоо тэгэхдээ миний хэл бас онгорхой. Ер нь бол эмэг хийвэл орно. Тэгээ давхар би хүйсээс бас цолж исэн. Хүйсээс онгорхой. Бүгдийг нь 10 жилдээ хийж исэн. Тэгээ давхар би хамраа цолвол яадаг болоо гэж бас нэг юм эмэг авч исэн юм. Зүгээр ингэж хийдэг эмэг. Тэгээд энийгээ цолох уу, эндээ цолох уу гэд эндээ бас би нэг тийм эмэг авч ирсэн. Тэрийг манай нэг зүү зүүдэж чад алга болгоцсон. Эндээ зүүдэг юм авчдаг эмэг байхгүй. Тэгэхдээ надад угаасаа энэ зохиогүй. Тэгээ би тарган байсан болохоор надад бүр зохиогүй. Хэлний минь эмэг мэмэг нэг иймэрхүү юмнууд байгаа. Энийг бас би нэг цоолж байлаа. Энд угаасаа хаяхаар юм байхгүй. Миний дандаа нандигнадаг юм удаа хийсэн юм байна. Энэ бас энэ хараа энэ бүр мангар хөгжилт. Энийг бүр ээж намайг жоохон байхад шинэ жилдээ зүүх гээд авч исэн заяа. Гэтэ энэ одоо бүр нөгөө нэг мөнгөлөг байсан. Одоо бүр ингээ гандчихсан заяа. Ингээ зүүдэг. Энэ гэхдээ мангар хөөр харагддаг гэсэн. Тэгээ би нэг ягаад ч авчихсан. А энд нэр би нэр чээ зураг цуглуулдаг. Одоо энэ миний 19 оны чээ зураг байна. Нэгдэг лөө. Манай ээжийн чээ зураг байна. Миний 9 дугаар ангийн чээ зураг байна. Энэ хөөх 18 оны чээ зураг байна. Хөөх энэ хэдэн оных юм? Энэ бүр жоох юм. Энэ тэгэхдээ муу гарчжээ. Энэ за энийг таргалж эхэлж байгаа. Таргалаад эд тарганы үеийн зураг байна. Энэ бас 9 дугаар ангийн үеийн зураг байна. Ард нь юу байна? Хөөх энэ Төгөөгийн тургай үеийн зураг шүү дээ. Энэ одоо хэдэн оны зураг юм бол доо. Зураг энэ ямар хөөрхөн юм бэ? Залуу да. Нуссан багаяа гэдэг зураг байна. Энийг зээ зургаас ямар олон ба. Ер нь л ээж бид гурвын цээ зураг юм шүү дээ. За эцсийн байдлаар ингээд цэгцэлсэн удаа гаргая. За ингээд. Энэ бол гашуу гоё бүр хоосроод авлаа. Амар. За энийг бүр ингээд цэгцлээд авсан. За тэгээд энд болохоор нийтдээ хийсэн байна. Савнуудаа, эмэг бөгжнүүдээ. За, энийг бол угаасаа ингэ нийсгсэн байх болохгүй. Гэхдээ дотор нь бас хаях юмнуудаа хаяад цэцлээд авлаа. Энэ болохоор шөнийн маск, тэгээ хуухны массаж хийдэг юмнууд, энэ нэг чихэр байна, ингээд нүдний шил байна. Gentle Monster-ийн. За, тэнгуут энд ингээ миний үсний юмнууд байгаа. Энэ одоо пигүүжнүүд байна, болт, хавчаарнууд, энэ бас пигүүж. Энэ үсний бас нөгөө нэг ингэдэг. Тэгээ дотор нөгөө хиймэл үсээ хийцэн, сам хийцэн. За, ингээ үсний юмнууд байна. За, энэ хоёрт болохоор угаасаа миний нөгөө лааны юмнууд байгаа. За, юм байна. За, ингээд өстой жинхэнэ надтай хамт миний энэ шүүгээг надтай хамт цэвэрлэсэн та бүхэндээ маш их баярлалаа. Баяртай.